Тэр нэг хоолноос юм юм байна. Өмдөө тавиад үзэлгүй. Үгүй. Доктор Мартинс биш. Доктор И И Такат гинэ. Буруу юм авчиж вэ? Чек за 3 дахь удаага шинээр явж байна. Одоо найзтайгаа байна. Unboxing бичлэг let's go. За энэ бол найзсан байсан үнэ хэлээ. А тэгээд юу хийсэн бэ гэхээр одоо хоолоо хийж иднэ. Одоо мөнгө хадгалнаа. Одоо баяжнаа. Тэ? Ой ой энийг одоо ингэж харуулсан. Амар бодлого нүдний урд нь харуулсан. За ийм ер нь бол ийм нэг юм амар ээг юм. За нэг ийм шиг нэг хотго тэ. Хоол нэг гэж бодлоо. Энэ хэд хэлээ? 8. 8 юм. Дан. Яг нэг төмс арил. Ой, төмс ярилцтай. Fuck. Ингээл бүхлээр одоо ингээл 8 юм байна шүү дээ. Чанар манарыг мэдгүй. Гэтэл хямдхан л юм. Тэр нэг хоолноос юм байна. За утгаа өсөс. За дараагийнх нь нэг ийм юм ирсэн. Энэ юм. А ус буцлагч ирсэн байна. За харцгаая. Ой. Ийм юм ирсэн байна. Гайхалтай. Ус буцлагч энэ хэд лээ? 30 юм. 30 байна. 30 чи. 15. 15 мянгаар ус буцлагч. За энэ гэхдээ бас дайчгүй. Тэнийг яг ингээ харангуут нэг буудлын ус буцлагч гарч байгаа шүү дээ. Янз янз. 30 мянга. 30 байна. За тэгээ дараагийнх нь энийг үлэх шүү. Тогоо. Өө энэ миний сонгосон тогоо. Галзуу тогоо. Галзуу тогоо. Нууцаар онгойлгож байгаа юм шиг. Өө энэ чинь цаанаас ийм юм ирдмэн. Хоёул чи ийм малуу. Ааг. Уус ааг шүү дээ. Аа шгүй шгүй. Ийм юм ирд юм. За энэ зүгээр хутгаана. За нэг ийм шитэн даа. Энэ хараа. Энэ хараа. Энэ хараа. Хараа. Тэ. Ваа. Энэ харсан уу? Энэ хэлээ. 60 60 юу? Биш 50 билүү? За тэр хвцэл Нэг 25 наар гарч байна. янз. Гоё гоё. Одоо наа чинь жинхэнэ хөлөө. Энэ нэг Өмд. За энэ манай залуугийн өмд байгаа. Хамт харуулчих. Яг факта наачна чам. Би авах хэрэг өгөх үү. Гүү. Оо ус том юм байна уу? Би уусаа харин том байсан. Оо гүн юм байна. Танд энэ дээгүүрээ таарах уу? Ташаагаад. Тарлах. Ой, энэ юу юм уу? За нэг ийм юм үү. За энийг манай хүн өмсөд үзүүлнэ. Аим хүртэг. Оо за. Эндээ юм чи. Чиний нөгөө гоё юм таана. Өөр гоё юм юу байгаа те. Гоё юм бүгдийг. Бүгдийг заасан. За ийм күрч байна. Күрч байна гэсэн үг юм. За манай хүн өмсөж үзүүлнэ. Чи юм дээр зоо шүү. Өмсөж үзүүлнэ. 100 юань гинэ. Одоо 100 юань чи хит юм. 50 мянган төгрөгөөр күрч авсан шүү дээ. Энэ баг өвөлтөө өмсөн те. Тийм үү. Энд өвлөө. За үзүүлээ. Ийм татартай. Татартай гэдэг. Ой царай гаруулъя. Тааш. Амар гэнх юм. А бараг томдох юм шүү дээ. Амтгүй нөө. Уус жоохон доош нь уртаа үзэх шүү дээ. Энэ тийм ээ. Чи бараг тааруул авсан юм шүү дээ. За тампогоос юм тааруулж авч болд юм биш үү гэсэн юм. Аа яг л яг л. Табууд биш угаас яаж юм бэл. Сайзаа оруулчихдаг. Тэгээл шууд таарах хайс маань гараад ирт юм бэл. Тийм бэ. Яг таарч ийн хамгийн гайхалтай. Илүү голч. Энэ юу вэ? Мартинс. Аа. Энэ бүр гоё юм байгаа. Энэ гоё юм байгаа байж арай. Энэ гоё юм байгаа ш. Тэ хэдүүлээ. Табогийн хөлөх готлоо. Доктор Идакт шаач нэ Идакт шаач. Доктор Мартинс биш. Доктор И И Такат гинэ Такат. Оо, доктор Итакат. Ой ой. Ой энэ доотлох нь ямар хэсэг юм бэ те? Наа. Йоо, Цол хийсэн ши. ризээ биш. Бас сонирх. Гэтэ уг нь бол цэвэрхэн л юм. Дизайн нь бол дизайн янз бүр бас тийм. Уг нь. За эдлгээ яаж авд юм бол? Харагдсан нь бол давгүй. Тийм ээ. За за нэг юм шүү нөө. За тэгээ манай хүн дараа дараагийн юм бараануу захиалангууд орж ирээд үзүүлнэ. Одоо тэгээд Доор өөрөө бол original байна шүү дээ. Тэгээ original. Original шүү. Original. За тэгээ дараагийн өөрөө бол өстө жинхэнэ төгсөж гэнэ үү? Би тэгээ өрөөгөө бүтэн үзүүлье. Room tour гэж хараа. Room tour гэж үзүүлнэ. Тэрнээс өмнө эхлээ unboxing бичлэгүүдээ дуусгаад. Тэ. За тэгээ баяртай. Баяртай ч гэж. За дараа мараа дахиад unboxing. Буруу юм авчичгүй. Тэшилөвтөө. За буруу юм авсан шүү хүмүүсээ. Тэгэхээр одоо энэс юу сурч авах хэрэгтэй вэ? За энэс юу сурч авах хэрэгтэй вэ гэхээр тоогоо сайн авах хэрэгтэй байна. Эхний гурван оронг нь бас сайн авах хэрэгтэй байна. За шүү дээ. Шүү за энэ чинь жигтэй санаж. За санал авсан. За ийм л энэ guys. Guys. Димээ. За авсан уу? Хэлж гэнэ үү? Авсан уу? Тэгээ яагаагүй юм шиг байна. Наад хоологч оруулан дээр шүү дээ. Бид нар нэр тоглож толгой ихнэ. Юу тэгэлээ тэгсэн? Аа. Юу гэдэг толгой Миний итгэл. толгойн зэдэг нэ. Толгой зэдэг нэ. За бидний review. Файл зэрэг авч байгаа шүү. Контент үзэж байгаа юмсаа. Хацааж байна. Нэг надад нэг өртөө болчтой те. Файл зэрэг чаш. Йоо. Би үздэг чи надад зориулж авсан. За ийм гэрэл юм да. Оо хож. Үгүй. Юу дуурайт вэ нөө? Гал мал гарах үү те. И яа гэдэг хоо. Дотор нь баахан шайраг байд. Тэгэхээр юу эндээс юу сурч авах вэ гэхээр табаагаас юм захиалж болохгүй юм байна. Табаа fake as fuck. Юу тийм ийм дуурах хэсгүүстэй. Тэр шараа орчихлоо шүү дээ. Оо. That's YouTube bye. Өнөөдөр сүүлийн бичлэг. Тэр бичлэг гэхгүй. За go go. За юу цан guys дараагийн бараанууд ирсэн. За тэгээ хэдүүлээ unboxing өргөжлүүлье. За юу юу ирсэн бэ гэхээр ерөнхийдөө бол ихэнх нь ер нь бол бүгдээрээ л баг өрөөгөө төгчүүлэхэд зориулттай юмнууд байгаа. За тэгээ хэдүүлээ харцгаая. За эхний ирсэн юм нь юу байсан гэхээр this stuff. За энэ юу юм бэ гэхээр за board байгаа. Ray-Ban. За та хэд онгойлгоход харуулъя. За ийм shit энэ да. За ич. За онгойлгох үзүүлье. Jesus Christ. Sheesh. Би чиний хаддаг юм хаана вэ? Дээр нь тавих юм. Хаддаг. Аа за энэ дотор байсан байна. Айц шүү дээ. Гэх байна. Падмаструуд нь падмастраар бичнэ. Аа, нэр нь бол хэрэгтэй хандсууд болон мэрэгжлийн үг хэллэгийн нэг шиг зав. За энэгээр юм юмнууд агшчихна. За. За өөр юу вэ гэхээр за ийм наадаг олс байна. За энийг наачаад хийлээ дараа нь би бүхэлд нь өрөөгөө харуулна. За тэрнээс өмнө юу ирсэн бэ гэхээр юу ирсэн? Нэг ийм хитэн юмнууд ирсэн. За эднэрийг гоё unbox хийцгээе. За энэ дээр юу ирсэн бэ гэхээр shit. Let's see. За энэ дээр за яа. Ой! Jeez! За энд бол үнэхээр бэдгүй зүйл гэж бэдгүй юм байлээ. Хятад чинь. За энийг ингээд тавьчихна. За дараагийнх нь юм нь юу юм бэ гэхээр за ийм юм байна. Онгойлгоод үзье. Өнөөдөр ийм юмсаа. За дараа нь юу гэсэн бэ? За энэ бол бас gang юм байна. Нөхдөр. За okay, энийг онгойлцгоё. Game 7 2016 оны финалийн Game 7 шидэлт. Damn, Kyrie. Тэгээ бодсноос ер нь хөөрхөн юмнууд ирж шүү. За, нэг юм ирж байна. За, тэгээд дараа нь ер нь бол бас дахиад нэг хэдэн бараанууд ирж байгаа. Тэгээд тэрэн дээр бас unboxing бичлэг хийгээд үзүүлнэ. Юу вэ guys? А ятрч сая нэг юм unboxing-а мартчихжээ. Энийг харуулчихөө. Тэгээ юм ихлүүлсэн юм чинь бас тэгээ бүтэн үзүүлчих зүгээр шүү дээ, тийм үст. Тэгээд сайхан энийг ангаал үзүүлчихье. Нөө. Ийм. Одоо ингээл тааруулаад тэ суп хийх чавал суп дээрээ дараал, хуурга хийх чавал хоолн дээрээ дараал. Тэгэл бүр BBQ BBQ гээл. Энд чи юмнууд чи хөгжиж чи одоо энэ ингээл 60 байна. Гайхалтай. That's come to China, we захиалгасан even though come come come. Энэ гэхдээ яг үнэ хэлэхэд unboxing бичлэг хийгээд байвал хийгээл ах юм бэ. Нэрээ дуусахгүй юм. Юм аваад хийгээд байвал хийгээл ах юм бэ. Taobao бол үнэхээр addictive талтай юм байна. Яг харахгүй үргэж байгаа юмнууд нь сэтгэлд нийцдэг, нэмээд хямдхан тий. Тэгээ нэг 2 3 хоногт бараа нэрчдэг. Яг гэрийн гадаа. Bro. This shit's advanced. За. Тэгээ дараагийн unboxing бараг хийж таарах байх. Тэгээ тэрүүгээр уулзцаа. Хоёр дахь бараа ирлээ. За, хоёр дахь бараанд янз юм авсан. Өрөөгөө төгчүүлнэ. Та эдтэй бас өрөөндөө их юм ярих юм чи. Зориулаад сайхан. Ийм гэрэл авсан. Ширээний гэрэл. Дуугаар ажилладаг. Ойлгож байгаа хэвээр. Дуугаар ажилладаг. Жижиг юм байна. Жижиг юм биш. Би харуул. Ийм юм. Энэ гэхдээ за. Зэнэхгүй л байгаа. За, энэ ч яах вэ? Дараагийнхыг харуулчих. Дараагийнх нь нэг ийм юм авсан. Оо. Гэрэл. За, тэгээд байршуулчихад. Харуулъя. За, нэг юм шүү. Одоо компьютероос солино. Компьютероос солиод хурдан хугацаанд илүү юм чанартай бичлэгнүүд гаргая гэж бодож байгаа. Одоо миний энэ компьютер бол 4 жил болцсон. Компьютер. Би одоо 11 11 гэх нөгөө хямдралыг нөлж байгаа. Тэнгүүд маш гоё ноутбук болно. За, би нөгөө компьютер авсан санаж байна уу? Unboxing хийсэн. За, тэр компьютер маань failed. Тэгээд одоо буцаах гэдэг. За, буцаахад бол ер нь л их үйл явц болсон. Эхлээд дэлгүүртэй холбогдоод буцаах гэж оролдсон чинь татгалзаад, тэгэхээр нь Taobao-гийн платформтой холбогдоод буцаая гэсэн. Тэгээ платформ болохоор удагаад ахаар нь хурдлуулсан байгаа 3 дахь шатн дээр. Платформ дэлгүүртэй шууд холбогдоод, тэгээд буцаах надад код өгсөн. За, тэгээ буцаагаад дэлгүүр рүү навигацийн дээр болохоор дэлгүүр боломжтой гээд тэгээ буцаасан байгаа. Яг миний гаргасан алдаанаас болж одоо дэлгэцэн, одоо би та хэдтэй дэлгэцэн харуулдаг өгье. Яг ийм асуудал үүссэн үү эсвэл ийм асуудалтай ирсэн үү гэдгийг бас тодорхойлох гэж Taobao дээр бас юм болд юм байлээ. За, тэгээд ерөнхийдөө одоо буцаах гад байж гин. Засварт орж үзүүллээ. Одоо л яг та хэд би зүгээр явцаа оруулах гал одоо комо бүхэлд нь reset хийж гин. Одоо миний дотор нь оруулсан файл эдэр бүх юм дуустгах устгаж байгаа гэсэн үг. За, тэгээ нэг юм шүүл байдалтай байна да. Жохон fail дчлээ. Taobao-ос авсан ROG Strix-ээ буцаасны дараа Jingdong-оос MSI Crosshair гэдэг компьютер ноутбук авсан байгаа. За, ерөнхийдөө бол Jingdong нь болохоор цахилгаан бараа авах гэж байгаа тохиолдолд илүү тохиромжтой application байсан. За, илүү үнэтэй бараа авах гэж байвал эндээс авбал зүгээр. Ягаад гэвэл Jingdong-д болохоор яг албан ёсны дэлгүүрүүд нь өгөгдсөн байдаг. Тэгээ тийш нь орж байгаад ерөнхийдөө үнэтэй цахилгаан бараа авбал илүү тохиромжтой байдаг юм байл шүү. Энэ Маман Бат гэдэг YouTube имчилгээр юу ирэх юм бэ гэхээр та бүхэндээ хятад хэл болон хятадд сурах те хятадтай холбоотой бүхий л entertainment болон informational бичлэгүүд явна. Тийм болохоор та хэрвээ манай одоо channel-д сонирхож байвал, channel-ыг сонирхож байвал subscribe дараарай. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзцгаая.